Аваа бол монголчуудын гажир бас тангир бурханаа дахиж босгоодаг. Гажир малтаа доор нэрднээ хийснээ дөрвөл чулуугаар аваалаад дөшөө босгоод дөр нь үл хэмэр гэж гатгана. Торгоо хатдаг. Энэ хатгийг бол торгоор хийдэг. Хөхөнгүй байна, чагаангүй байна, шарангүй байна. Энэ хатгийг бол аван дээр аваачиж одоо ойнаа, өлгнөө, чагаад одоо тайраад мөргөнө. Сүүгээнийхэн дөөжийг бол тэнгэр бурхан дөргөн, гажир дэлхий дөргөн, гажир дэлхий байгаль дэлхийг чалан явуулна өргөн. Дөөцөнгөө онгон сүүргдэг. Аваа дахилгаан дахнаар сүүргдэг. Ан сүүг бол ам хүнсний хамгийн дөөж ах болог болохоор сүүгээрэн бол хамгийн ихэлж болоод тэнгэр бурханаан дахин, гажирлусаан дахин, Дөөцөн дахин аваа дахтар яаж сүүгөө өргөдөг. Хүн амтны оршин тогтох нутгийг бол байгаль дэлхий гэдэг юм. Мөргөл шүтэнэ дөөцийг бол бурхан тэнгэр гэдэг юм. Альва оршин авахыг бол өхт дэлхий хорва голын усаараа яваадаг юм. Альва мөнгөхгүй жиаттай амтан болгон өө мөргөл бурхан тэнгэртэй жирэг оршиноо. Галын бурхан гэж байна. Хөдөө бол галын тахлаг гэж 12-23-нд бол галаан тахдаг. Тэр гал тахлаган дээр бол ариун сад тах байна. Бурхан байлгүй дээ. Хамгийн түрүү тангэр бурхан, галын бурхан, гажил лосын бас бурхан гэж хэлнэ. Гажрын ичдэг бол бас бурхан шүү дээ. Чугал дөөцсөн сүнсий дагаад бурхан. Шашны зүтлэгд бол одоо бурхан ариун жилийн бурхан байна. Бор бурхан гэж.
Thank you.